Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр модон чихэр хийсэн байгаа. Орцонд маань 200 г сахар, 50 мл жуус ундаа, 1 амны халбаг, лимоны шүүс орно. Бүх орцчороо бичлэг болгоны дор мэдээлэл хэсэг давхар оруулсан байгаа. Ороод үзээрэй. Эхлээд сахарн дээр жуусыг хийж хойлоод пеллетийнхаа бага хэмдээр буцалгаж болгоно. Ингээхдээ сахараа уустал нь сайн хутгаж өгнө. Би нэгээс үсвэртэл халдаг пеллетийнхний дөрөв дээр нь болгосон байгаа. Ингээд буцалсныхан дараа лимоны шүүсээ хийгээд үргэлжлүүлэн хутгаж болгоно. Яг буцалснаас нь хойш ойролцоогоор 8-10 минут болгоход болно. Өөрийнхөө дуртай ямар ч ундаагаар хийж болно. Мөн компотны шүүсээр хийж бас болно. Би энэ удаа жүржиний шүүсээр хийсэн байгаа. Зурмаг маань ийм болсон байна. Одоо хүйтэн усан зурмагнаас хідэн туслыг ингэж хийгээд шалгаж болно. Хэрвээ чихэр маань барихад ийм хатуу усанд орсон хэлбрээр байвал болсон байна гэж ойлгож болно. Одоо шарах шүүгний цаас дэвсээд хідэн ширхэг нарийнхан ийм моднууд бэлдээ тавьчихна. Ингээд чихрийн зурмагаа аманд багтах хэмжээтэйгээр хуваагаад өгнө. Ингэж хувааж тавьсныхаа дараа нарийнхан модоо ингээд дунд нь хийгээд наагаад өгнө. Чихрээ шингэн байгаа дээр нь иймэрхүү чимэглэлээр чимэглээд өгч бас болно. Ийм болсон чихрээ одоо хаттал нь ингээд төр тавьчихна. Хэдэн минутын дараа шалгаж үзээ, доод талын цааснаас салж байвал ингээд салгаад авчна. Хэрвээ хүсвэл нэг савнд сахар хийгээд чихрнүүдэд хатгаад ингээд тавьж бас болно. Ингээд маш амархан хийж болох амтад модон чихэр маань бэлэн боллоо. Заавал хийж үзээрэй. Мөн асуух асуулт өвөл дор комент хэсэгт үлдээгээрэй. Амжилт төсөй. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.